Ухаан татна, нутаг дуудна. Өдрөн олох цаг дурсамж бүхнийг болдог дуулна. Урсах гол мөрөн тал хэрэг жолоо зална. Урд зам зуурайн дөхөх тусам гуник сална. Алтан нарны дор амгалан тайван хөдөө. Аян замын чилээ мартагдал сэтгэл өдөөр. Амьдрах хэв маяг баймар санагдан удаан. Агаарын сайхныг чимээ. За, Боролдод ингээд бид нар туйгаа ямар ч байсан хийлээ. Үү, ямар сайхан. Бичээ. Зан нь нэвтрээгүй малчин ард тосон нийчээ. Байгаа бүхнээ барих багахан тэр модон ширээн. Бараг асгах шахан дүүргэсэн тавгийн эдээ. Ажинд очиход аавын минутаг сайхан. Айраг цагаа хүртэн амрахад туфта байх юм. Алсын бараанаа саравчлах танил олон. Аян замаа тулаад тэдэндээ би очих болно. Тоноор толилтон байх үг цэлмэг гүн цэнхэр мөнх тэнгэр тоолж башгүй түмэн одоо тэд түгэн энэ хөгөн үг нэмэн зөөлөн үлээх сахин нүүр элбэн даган хийсэн цэцгийн дэлбэ мандахаасаа жаргах хүртэл алтан наран илчээ дэлгэн нүд гялбан уулсын дээгүүр бас үүлсийн доогуур усандаа умбаж аваа цаг нь нэрийг хойгуур намар цагтаа алсыг зойрох шувуудын цуваа найраг хөглөн байж жинхэнэ бодлын минь хуваа ажин зочлоход аавын минь нутаг сайхан айраг цагаа хүртэн амрахад туфта байх.